Эрхлэгчийн зарлигаар олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөр Монгол цэргийн өдөр Казахийн ард түмний Наурисын баярыг тохиолдуулан 31 хүнд төрийн одон медаль олгох шийдвэрийг гаргажээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Баттулга Шагналыг нь эзэдэд нь гардуулан өглөө. Монголын төр хийсэн бүтээсэн бүхнээ соёл боловсрол нийгэмд үр тарьсан Ахмад Буурлууд ажил үйлсээрээ манлуулагч залуучуудаа шагнаж чурамшуулах ёстой. Тийм учраас эмэгтэйчүүд эр зэрэг өндөр настан одоо ажиллаж байгаа хүмүүс төрийн дэд одон медаль гардуулах зорилыг Монгол Улсын ерөнхийлөгч гаргасан байна. Үүнд хөдөлмөрийн хөндөт медаль 7, хөдөлмөрийн гавьяаны улаан түүгийн одон 2, зэргийн гавьяаны одон 7, алтан гадсан одон 15 хүн хүрсэн байна. Зэвсэг түүчин таг нь бол цагдаагийн байгууллагад дасралтгүй ажиллаж байгаа. Тэгээд 2006 онд гавьяаны хамтлалд гарсан. Тэгээд энэ Монгол цэргийн баярыг тохиолдуулад бүх одоо энэ юунд шагнал авсан одоо ахмад аачдынхаа нэр өмнөөс төр засагтай талархаж байна. 18 наснда цэргийн албанд татагдж цагдаагийн байгууллагад 41 жил ажилласан Мишиг Дорч цэргийн гавьяаны одонг гардуул өглөө. Баян Хонгор аймаг Улаанбаатар хотын 3-р сургуульд хичээл зааж дүүрэг нийслэлийн тэргүүний багшаар шалгарч байсан бор төрийн тэргүүнийхээ зарилгаар одон медалаар хэнгэр байлаа. Тээвэр зуучин компани зөвлөх хөндлөлтөний ахмад ажилтаа Содмын хөшигт мөн алтан гац авсан юм. Ард жилийн үнцүүлийг хамгаалж сэтгүүлзэн салбарт ажилласан пүрэний малтай шагаан нарыг алтан гац содонгоор шагнасан гээд 31 хүн өнөөдөр Монгол төрийн одонгоор ингэж гойж байна. Ур чадварын уралдааны 4 удаагийн дүүргийн ур чадварын уралдааны 3 удаагийн бас Улаанбаатар хотын ур чадварын уралдааны авраг болж агшин нэвтрүүлэгт орж анхны одоо юу Ямаха мотоциклоор байлуулж явсан. Тэгээ миний энэ хөдөлмөр зүтгэлийг шавнарын минь сэтгэл оюун шингэсэн ийм сайхан шагнал боллоо гэж би их баяртай байна. Тэгээ яг төрүүлж өсгөж өдөө зэрэгт хүргэсэн үрэн эзэмшин эзэмсэн мэрэгжилтэй эзэн болоод тэгээ тэрийг нь төр үнэлээд ийм шагнал өгсөнд бол өгсөнд ээжмэл их баярлж байгаа гэж бодож байна л да. Тэгэлээ ээжтэй танд их хайртай шүү. Багш сэтгүүлч дайчин нэгтлэн санхүүчгээд төрөл бүрийн мэрэгжлийн салбар бүртээ тэргүүлэгчэд энхүү төрийн одон медаль хүртэж байна. Улаанбаатар хотын хөгжил зөвлөлтөнд үнэтэй хувийн нэмэр оруулсан та бүхнийг төрийн өндөр одон медалаар шагнасныг сая гардуулсан нийт одон медалаар шагнасан та бүхэндээ баяр хүргье. Энхүү одон медалын шагналтаа та бүхний оруулсан Хойно үрийс гадна та бүхэнтэй хамт ажиллаж байсан тэр хамт олны итгэл зүтгэл хөдөлмөрийг мөн хамт үнсэн хэрэг гэж ойлгож аваарай. Төр төмнийхөө өмнө ажилласан туршлага үлдээсэн санаачлахтай ахмадуудын хувьд шагнал. Эд ажиллаж байгаа залуучуудын хувьд урмын ташуурвалж очиж байгаа юм аа. Мэдээллийн хөтөлбөрийн албан ёсны түнш Тошиба. Дулааны цахилгаан станц 4 төрийн өмчөд хөвцөлт. Энэ бүтээн байгуулалт бол эрчим хүчний салбар том иргэд хийсэн ийм бүтээн байгуулалт байгаа юм. За тооцоолын нэг юм бол хүчин чадал нь 120